Үзүүлье за юу. Хамгийн эхлээд бичлэгнүүдээс эхлээд бүгдээр ингэ guest case үзүүлээд guest case үзүүлээд явчих. За, орж одоо арай удаж болсон. За, өчигдөр бас нөгөө коммент бичиж болохгүйсэн шүү дээ. Одоо болж байна. Өчигдөр коммент бичиж болохгүйсэн чинь хэсэг хэдэн минутын дараа байжснаа коммент бичиж болж байсан. За, юу ч гэсэн болж байгаа шиг байна. Коммент нь харагдчих. Хай, орой минь. За, жоохон байж байгаад харагдсан юм шиг өчигдөр бас яг тэгсэн. Өчигдөр бас би харагдахгүй байна даа гэж бодоод. За, орой минь дээ, орой минь дээ, орой минь дээ, орой минь дээ, орой минь дээ. Тайлбар дээр нэг тайлбар оруулах юм шүү дээ. Хамгийн сайн share хийсэн хүндээ бүр за 12 сарын 31-нд маш гоё бэлэг байна. За, share маш олон хийсэн хүнд астналаа live гээ бас бичиг байсан биз. Мартаад шууд оруулсан байна. За, орой минь коммент бичиж байна уу? Та бичсэн. Коммент нь бол харагдахгүй. Коммент маань харагддаггүй. За, ингэж чад зүгээр харагддаг юм аа. Өчигдөр бас ингэж байгаа зүгээр харагдсан. Тэрнээс шүү. Өчигдөр бас ингэ коммент гарч ирсэн. За, хамгийн эхлээд юу ачаа? Хар үслэгнүүдээсээ эхэлж яваад тэгэнгүүтээ саал руу ороод ингээд өнгөө солиод явчих. За 50-30% sale зарлаж байна. Манай дэлгүүрээс sale маш их хүсдэг. За, хэзээ sale зарлах вэ? Sale дэхүү гэж маш их асуудаг. За, тэгээд хүссэн хүлээсэн sale зарлаж байна. За, шинэ жилийн баярыг тохиолдуулаад. За, админийхэн та хэдтэй барьж байгаа бэлэг шүү. За, бүх бараа 30-аас 50% хямдраагүй бараа гэж ерөөсөө байхгүй. Бүх бараа хямдарсан. Бүх бараа. Тэр хямдралтай өдөр нь 2 хоног хүргэлт гарахгүй, зөвхөн ирж авна гэсэн үг манайхаа. Хүргэлт ерөөсөө гарахгүй, хадгалахгүй бас дээрэс нь. Тэгэхээр манай хэд зүгээр ирж авна гэсэн үг. Админ руугаа чат бичихгүйгээр гэлс ирээд аваарай. Тэгээ маш цөөхөн ширхэг байгаа. Нэг бараанаас гэхэд үсрээл нэг size юм уу нэг л өнгө үлдсэн байгаа гэсэн үг. Та админ тийм болохоор гэлс ирээд аваарай. За, ажлын цагийн хуваарь гэхээр 2 хоног. Маргааш 11-ээс орой 9 цаг хүртэл ажиллана. За, нөгөөдрийн ажлын хуваарь болохоор 11-ээс орой 8 цаг хүртэл ажиллах байгаа, 31-нд гэсэн үг. За, тийм болохоор та хэдэн гэлс ирээд аваарай. За, live дээр ойлгох бүх бараануудаа танилцуулахыг хичээе. Тэгээд та хэдэн гэлс SS хийж аваад маргааш ирээд аваарай. За, бараанууд нь маш цөөхөн учраас гэлс ирж авахгүй бол хурдан дуусна шүү. Нэг барааны сонголт гэхэд нэг size, нэг өнгөний сонголттой байгаа шүү. За, үслэгнээс эхлээ явчихъя. За, хамгийн эхний үзүүлэх үслэг болохоор малгайтай үслэг. За, малгайтай үслэг. За, энэ малгайтай үслэг нь болохоор өвлийн загвар. За, өвлийн загвар, богино загварын тэгээ малгайтай. За, ийм зузаан үслэг орж ирж байна. За, дэлгүүр дээр 200 мянгаар зарагдчихсан бол 100 мянган төгрөг. 100 мянган төгрөг. 200 мянгаар зарагдчихсан бол 100 мянган төгрөг болсон байна. 50% sale дсэн гэсэн. Маш бодит хямдралыг зарладаг манай дэлгүүр. За, тийм учраас ер нь жилд ганцхан удаа зарладаг хямдрал нь одоо тохиож байна. За, энэ маань 100 мянган төгрөг гэсэн. За, энэс хэдэн ширхэг байгаа лээ? Ганцхан уу? За, энэ ганцхан маам шүү. Ганцхан маам маань 100 мянган төгрөг free size гэсэн үг. 100 мянган төгрөг free size. За, энэ болохоор ерөнхийдөө бол нэг 45-аас дээш гэж 65 70 хүртэл хангалттай таарна. Богино загварын за энэ дээрээ товчтой ийм загвар байгаа. За, ийм малгайтай. За, энэ загвар маань 100 мянган төгрөг болсон шүү. За, охидоо 100 мянган төгрөг. За, дараагийн загвар аваад загвар аваа. За, дараагийн загвар. За, дараагийн хар загвар болохоор зүгээр урт энгийн загвар гэсэн үг. Маш их тренд болсон. За, энэ загвар. За, ерөөсөө коммент харагдахгүй. Надад ерөөсөө коммент харагдахгүй. Бүр нэг ч коммент харагдахгүй. За, яаж нэг харах гээд үзье. Коммент ерөөсөө харагдахгүй, айгүй хэцүү байна. Live аа шууд зарахгүй орой минь. За, чи шууд уншаад яваарай. За, live шууд зарахгүй шүү. Зөвхөн дэлгүүр дээр ирж авна шүү. Хүргэлт бас гарахгүй. Ерөөсөө хаяг Даргон терминал. Даргон терминал. За, бидний мэдэхээр ерөнхийдөө Даргон гэж ярьдаг штэ. За, тэр Даргоны чинь Даргон терминалын чинь ийм арттай барилгын 3 давхарт гэсэн. 3 давхарт Сор бутик гэж байгаа. За. За, энэ маань За энэ үслэг маань болохоор манай дээр 200 мянгаар зарагдчихсан. Бас 100 мянган төгрөг болоод хямдарсан байна. 50% sale. Бүр үнэхээр 50% sale. Маш гоё материалтай, үс нь унахгүй угааж болдог ийм гоё солиот үслэг ирсэн байна. За, энэ маань 100 мянган төгрөг бас ганцхан байгаа. Free size. За, энэ бүр 85 кг руу таарна шүү. За, энэ манайхаа 85 кг руу таарна. За, 85 кг руу таарна. Энэ бас 100 мянган төгрөг болсон шүү. За, дараагийн нь үслэг. За, дараагийн загвар. За, энэ болохоор үнэн загвар. За, энэ 30%, 200 мянгаас болоор байна энэ 30%. За, энэ загварууд болохоор дандаа сүүлд гарсан тренд загварууд болохоор 30%. Бараг л ирж байгаа үнээрээ зарагдаж байгаа гэсэн үг. Sale маань бол бүр үнэхээр бодитой хямдрал зарлаж байгаа гэсэн үг. За, 200 мянгаас хямдраад 30% хямдарж байгаа энэ үслэг маань 140 мянган төгрөг болсон байх шүү. За яг өмнөх шиг ийм хуваалттай маш гоё үслэг орж ирж байгаа. За, комментуудыг нанадаа хэлээд өгөөрэй. За энэ маань 140 мянган төгрөг болсон. Бас ганцхан ширхэг. Саяны үзүүлсэн гурван загвараас гурвуулангаас нь ганц ганц ширхэг үлдсэн шүү. За, энэ бас free size. Энэ дээрээ товчтой хангалттай. За, өмссөн байхад маш гоё дэгжин. За, тэрүүтэй гутал юм юман дээр маш хөөрхөн зохицдог. Энэ гоё үслэг байна. За, 140 мянган төгрөг бас ганцхан шүү. Ерөөсөө хүргэлт гарахгүй. Тэгээд дэлгүүр дээрээс бэлэн ирж шууд авна шүү. Хүргэлт гарахгүй. Цөөхөн идэхэн ширхэг байгаа. Ганц ганцхан ширхэг байгаа. За, энэ саарал загвар 150 мянгаас 30% хямдрууллаа. За, 150 мянган төгрөгөөр зарагдчихсан загвар 30% хямдраад хэд болж байна юм даа. За, энэ бол бүр өстө үнэхээр гоё загвар. Манай охидууд бүр өстө айгуу сайн авсан даа. За, эндээ товчтой. 105 мянга. За, 100 мянган төгрөг болж хямдарсан. За, энэ үслэг маань 100 мянган төгрөг болж хямдарсан шүү. За, эндээ товчтой керматай ийм загвар 100 мянган төгрөг болж хямдарсан байна. За, энэ болохоор free size. За, ерөнхийдөө 45-аас дээшээгээ 65 70 кг руу хангалттай таарна. За, 100 мянган төгрөг болж хямдарсан байна. Энэ үслэг нь болохоор хоёрхан. За, энэс хэд байгаа лээ? Энэ загвараас нь яг энэ өнгөнөөс нь нэг ширхэг. За, арай нэг өөр саарлаас нь дахиад нэг ширхэг байгаа юм байна. За, энэ 100 мянган төгрөг болж хямдарсан шүү. За, өвлийн маш дулаахан манай дэлгүүр дээр 150 мянгаар зарагдчихсан үслэг. Яг үндсэн бодит үнээсээ хямдарч байгаа шүү манайхаа. За, манийг аваа. За, комментүүдийг уншаарай нэг дээ. За, яаж араа би энийг тааруулах юм. За, маш яг ерөөсөө бодит хямдрал учраас манайхаа ерөөсөө хэдхэн ширхэг байгаа юман дээр гяс гяс ирээд аваарай. За, манай дэлгүүр хүргэлт бол гарахгүй шүү. За, одоо энэ өмсөж байгаа үслэг маань манайд 200 мянгаар зарагдчихсан. За, бүр энийг бол бүр 80% сэлдэж ганцхан үлдсэн арай жоохон нэмгэн загвар байхгүй юу. За, энийг ирээд 80 мянган төгрөгөөр аваарай. За, 80 мянган төгрөгөөр аваарай манайхаа. Free size ийм бүдэг саарал өнгөтэй керматай цах том загвар байна. За, 80 80 руу дээшгээ хангалттай таарахаар шүү. За, бүр ийм хангалттай таарахаар байна. За, холоос харуулчих. Ерөнхийдөө жоохон өндөр охидууд өмсөж бас айгүй гоё. Энэ нэг хэсэг тренд болсон өнгөтэй тий. За, 80 мянган төгрөг шүү. За. Э? Юу? Энэ үндсэн үнэ нь 200 байсан. Аа, тэгээд 80 мянган төгрөг. 80 мянган төгрөг шүү. Зургнуудыг аваа яваарай нэг дээ. За. За, окей. За, дараагийн саарлыг аваад өгчих харин хажуу талын саарлыг аваад өгчих. За, энэ бас арай өөр саарал орж ирж байгаа. Арай өөр саарал. Энэ бас ганцхан байгаа. 100 мянган төгрөг. Бүр үнэхээр та нартай байж болох хямдраараа сэлдэж байгаа. Энэ бас арай том шүү заяа. Энэ бүр арай л том саарал. Жоохон том сайзтай 80 80 руу бол таарчин. 85 85 руу энэ бол хангалттай таарахаар шүү заяа. 85 руу. За, энэ бас сэлдээд 100 мянган төгрөг шүү. 100 мянган төгрөг. 30% сэлдсэн 100 мянган төгрөг болсон байгаа шүү. За, үслэгнүүд дээр бол бүр ингэж үнэхээр аймар хямдрал зарлалаа шүү. Энэ минь үнэхээр гоё материалтай маш гоё загварууд орж ирж байгаа. За, энэ бас 100 мянган төгрөг. За, дараагийн ягаан загвар аваад өгөөрэй. За, энэ дараагийн орж ирж байгаа загвар. Цаашаа загвар. Дараагийн орж ирж байгаа загвар болохоор 200 мянган төгрөгөөр манай дэлгүүр дээр зарагдчихсан. За, одоо зарагдах үнэ нь 100 мянган төгрөг 50% сэлдэж байгаа. За, 50% сэлдсэн. За, энэ маань 50% сэлдээд 100 мянган төгрөг. За, энэ XS S таар шүү. За, энэ айгүй сайз жижигтэй богинохон загвар шүү. Малгайтай. За, окей. За, ийм малгайтай. Ийм богино загвар орж ирж байгаа. За, энэ богино загвар маань 100 мянган төгрөг болсон шүү. За, XS S таар шүү. XS S таарна гэсэн үг. 100 мянган төгрөг болсон. За, share хийсэн хүндээ азтай, за, хамгийн олон share хийсэн хүнд нь за админ 12 сарын 31-нд 50 мянган төгрөгийн мөнгөн шагнал өгнө. За, хамгийн их share хийсэн хүндээ. За, энэ хөөрхөн загвар маань 100 мянган төгрөг ганцхан байгаа. Бас ганцхан шүү. Ерөөсөө өнгө нь ч гэсэн ганцхан байгаа. За мэ. За, дараагийн үслэг аваач. За, энэ бас үслэг. За, энэ болохоор малгайтай үслэг орж ирж байна. Ягаан өнгийн. За, энэ ягаан өнгийн үслэг. Энэ 200 мянгаас 30% хямдарлаа. За, энэ 200 мянгаас 30% хямдарсан байх шүү. За бас 140 мянган төгрөг. За энэ үслэг маань 140 мянган төгрөг шүү. За, 140 мянган төгрөг. Энэ малгайтаагаас ганцхан байгаа. Малгайтай бүр ганцхан. Малгайтай ганцхан уу? Тий. Ганцхан байгаа юм байна шүү. За, малгайтай ганцхан байгаа юм шүү. За, ерөөсө хоёрхон өдөр зарланаа. Та хэд минь хоёрхон өдөртөө амжаад ирээд аваарай. За, хамгийн олон share хийсэн хүндээ 12 сарын 31-ний өдөр 50 мянган төгрөгийн бэлэг барьнаа. За, энэ бол бүр ганцхан байгаа. Энэ бүр өнгө мөнгө ямар гоё гэж материал энэ тэр. Тэгээ өвлийн загвар, богино загвар бүх хүнд зохидог загвар энэ ерөөсөө. За, энэ 45-аас дээшээгээ. За, энэ ер нь 45-аас дээшээгээ нэг 65 65 руу хангалттай таарч айгүй гоё харагддаг. За, өндөр хүн өмсвөл бүр л гоё харагдана л гэсэн. За, 140 мянган төгрөг шүү. 140 мянган төгрөг. 200 мянгаар зарлаж байсан 140 мянган төгрөг болсон шүү. За, окей. За, энэ загвар. За, манай дээр бас 200 мянгаар зарагдчихсан загвар. За, 100 мянган төгрөг болсон байна. 50% сэлдсэн гэсэн үг. 50% сэлдээ 100 мянган төгрөг болсон гэсэн үг. За, энэ богино загвар. За, энэ бас XS таарна. Эдгээр бас ерөөсөө жижигхэн өмсгөлтэй. Айгүй бариу. За, ийм бариу. За, ийм цагаан загвар орж ирж байна. За, энэ загвар маань 100 мянган төгрөг болсон шүү. За бас малгайтай. За энэ загвар маань 100 мянган төгрөг XS S таарна шүү. За 100 мянган төгрөг шүү. Энэ үнэхээр гоё загвар. За XS S таарна. За энэ бол 100 мянган төгрөг шүү. За охидоо. За. За дараагийн загвар. За дараагийн загвар энэ урт үслэг орж ирж байгаа. За энэ бас 50% sale. 450-аас 50% sale дээд 275 гэсэн үг юм байна. За 275 мянган төгрөг ганцхан байгаа. За энэ бас ганцхан байгаа шүү. За бүстэй маш гоё урт загвар гэсэн үг. За тэгээ бүс мүсийг дээшээ зөөгөөд өндөр охидуудад бол бүр л гоё харагдана л гэсэн үг. Энэ бол при. Энэ бол бүрстэй ирэм ирлүүч таарна манайхаа. Тэгээд энэ үнэхээр дулаахан загвар. За ёстой нөгөө гоё гоё зураг авалт мавалт янз бүрийн юмн дээр энэ бүр үнэхээр гоё харагддаг загвар. За энэ бас гоё загвар маань ганцхан. Энэ бүр ганцхан байгаа шүү. За энэ ганц загвар маань 275 free size-тай. За мэ. За энэ бүслийг аваад өгөр. 450 225 мянган төгрөг гэсэн байгаа шүү. 225 саяны өмссөн урт үслэг маань 225 мянган төгрөг шүү. 50% sale дсэн байгаа юм шүү. За. За энэ загвар 200-ын загвар. За энэ 50 юу 30% sale тэй. 140 мянган төгрөг. За энэ 140 мянган төгрөг шүү манайхаа 140 мянган төгрөг. Энэ бүр үнэхээр гоё заяа. Би пост оруулж ч амжаагүй байгаа энэ загварыг яг үнэндээ. Энэ гоё ягаан өнгийг пост оруулж ч амжаагүй байгаа. 140 мянган төгрөг гурван ширхэг байгаа. 140 мянган төгрөг гурван ширхэг байгаа. Наашаа энэ хар загсаа. За эрэгтэй хүнд бол ингэж харагдахаар байна гэдэг. За энэ саяны ягаан үслэг болохоор бүр нэлээд том орж ирж шүү. За ингээд бүр ийм том орж ирж байна. Эрэгтэй хүн өмссөн байх. За энэ болохоор яг одоо админийнх нь өмссөн байгаа энэ үслэг нь болохоор 140 мянган төгрөг шүү. За мэ. Энэ бол ер нь 45-аас дээшээ 65 кг хүртэл хангалттай таарна. За окей. За дараагийн загварыг аваад өгч. За дараагийн нь куртик орж ирж байна. Оо тэр куртикийн дараа энэ үслэгийг аваад өгье. За. За энэ куртик манай дээр бас 150 мянгаар зарагдчихсан. Тэгээ 50% sale дээр 75 мянган төгрөг шүү. Энэ 75 мянган төгрөгийн куртик бүр ганцхан байгаа. Энэ гэхдээ арай жоохон том size аа. Энэ жоохон том size шүү заяа охидоо. Надад бол бүр айгүй том харагдчихээн. Би чинь жижигхэн биетэй хүн болохоор. За энэ 75 мянган төгрөг шүү. За энэ жоохон өндөр мөндөр юм over өмсдөг бол зүгээр юм шүү. За энэ 75 мянган төгрөг. Ерөнхийдөө M M L таарна шүү. За M L таарна. Маш гоё материалтай энэ бас. Айгүй гоё ягаан куртик орж ирж байна. 75 мянган төгрөг ганцхан байгаа. За 75-ын ганц. Хамгийн гол нь хүргэлт авахгүй шүү манай. Хүргэлт авахгүй бүгд ирж авах шүү. Хүргэлт гарахгүй 2 хоног хямдрал зарлнаа. За дараагийн үслэг. За энэ нөгөө манай тренд болсон айгүй гоё үслэг. За энэ бас 50% хямдраа 100 мянган төгрөг. Солиотой ёо 200 мянгаар зарагдаж байсан шүү дээ. За тэгээд нэг сарын 3-наас эхлээ манайх ажил нь хямдрал байхгүй. Окей. За 2 өдөр хямдарна. 12 сарын 30 31-нд дэлгэцгүй хямдарна. Хүргэлт ерөөсөө гарахгүй шүү. Хадгалахгүй. Окей. Чат битгий бичээрэй манай шууд ирээд аваарай. Тэгээд бүгд цөөхөн ширхэгтэй ганц нэг байгаа. За энэ загвар маань 100 мянган төгрөгийн бүр free size-тай маш гоё хөнгөн гоё керматай зах нь том товчтой энэ бүр айгүй гоё загвар үслэг үснийх нь өнгө нь маш гоё ширхэг нь бас айгүй гоё. За энэ загвар маань 100 мянган төгрөг. За мэ. За одоо анаад юу авах? Тэр хослолоодаас аваад. Шорт хослолоодаас аваад өгч. За коммент нь харагдаж байна манай ойлгоч. Коммент нь харагдаж байна. За одоо бас 50% хямдарсан байгаа бараануудаа шууд үзүүлээд үзүүлээд явчих. Ер нь юм бичих. А миний хэсэг бол энэ юу байхгүй юм шиг байна. За энэ дараагийн хослол. За шорттой саарл өнгийн. За энэ бас айгүй гоё ангора материалтай хослол шүү дээ. Энэ гоё хослол маань 70 энэ чинь 80 мянган төгрөгөөр зарагдчихсан. Цагаан өнгөнд дууссан тий. 80 мянган төгрөгөөр зарагдчихсан 40 мянган төгрөг. Хосоороо 40 мянган төгрөг. Та бод доо шорттойгоо хосоороо 40 мянган төгрөг. Бүр маш гоё загвар. За энэнээс хэдэн 3 ширхэг байгаа. Free size 3 ширхэг байгаа. Энэ маань 3 ширхэг байгаа. За шорттойгоо хосоороо 40 мянган төгрөг шүү. За 40 мянган төгрөг. За тэгээд хамгийн эрт ирсэн азтайнууд нь л авнаа л гэсэн. Окей. Цаашаа манайд агуулах болон цаашаа нөөцлөсөн бараа байхгүй учраас энд байгаа бараагаа чөлөөлөх учраас хэдүүлээ гялс гялс ирээд аваарай манайхаа. За манайх бол жилд ганцхан удаа хямдрал зарладаг. За тэр өдөр нь өнөө 2 өдөр буюу 12 сарын 30 31-нд. За энэ маань ингээд 40 мянган төгрөг болсон шүү. Гурван ширхэг байгаа. Админ хадгалахгүй, хүргэлт авахгүй. За окей, энэ 75 мянга. 50% өндөр. За энэ болохоор ганцхан өнгө байгаа. А цагаан өнгө бас байгаа юм байна. За энэ хослол маань цагаан болон бээж өнгө байгаа. А? 37. За энэ 38 мянган төгрөг. За 37 500 юм байна. 38 мянган төгрөг гэчээ. За энэ 38 мянган төгрөг шүү. За 38 мянган төгрөг. Шорттойгоо хосоор 38 мянган төгрөг. Яа бүр өөрийнх нь үнэнээс доошо бүр арай л хямдхан өгч нэрээ. 38 мянган төгрөг хосоороо 38 мянган төгрөг. Энэ хоёроос нэг 2 2 байна уу? 1 1 ширхэг л байгаа. 38 мянган төгрөг хосоороо шүү. За энийг анаад хараад За ийм шорттой. Энийг манай охидууд мэдж байгаа. 38 мянган төгрөг нэг шорт ч авахгүй шүү дээ, тий. Ийм гоё нэлээстэй цамцтайгаа шорттойгоо 38 мянган төгрөг. Окей. 38 мянган төгрөг. За энэ. За, бас энэ 38 мянган төгрөг хосоор. За, энэ болохоор аюу гоё юм юу байгаа. Дээгүүрээ олив ногоон өнгөтэй. За, дээгүүрээ энэ хоёр саг мөр гардаг загвар гэсэн. За, тэгээ шорттойгоо. Энэ загвар маань 38 мянган төгрөг. Энэ ганцхан байгаа шүү. Энэ ганцхан байгаа. 38 мянган төгрөг. За. За, энэ бас 38 мянган төгрөг. За, энэ за бүх хослолууд ингээ 38 мянган төгрөг болж шүү. 40-өөс 38 мянгаас 40 мянган төгрөг. За, ийм бүр хослол 40 мянган төгрөг нэг шорт, нэг эртүүцний үнээр бүр ийм гоё юм авахгүй штэ манайхан. За, ингээд энэ бас ганцхан ширхэг байгаа. Энэ өнгө ганцхан ширхэг. Free size. Тэгэхээр size-гүй учраас манайхан дээшгээ 45-аас дээшгээ 85 кг хүртэл хангалттай таарна гэсэн. За, окей. За, дараагийн загвар болохоор хар болон цэнхэр өнгөнд нь орж ирж байна. За, энэ загвар. За, энэ загвар 38 мянган төгрөг. 38 мянган төгрөг. Хар болон цэнхэр. За, энэ хоёр ганц ганцхан байгаа байна. 38 мянган төгрөг шүү. За цагаан цэнхрийг харуулчих. 38 мянган төгрөг. Шорт нь аягүй гоё орж ирдэг. Та хэд мэдж байгаа. Ингэж хөөрхөн орж ирдэг. Ингээ хосоороо 38 мянган төгрөг ганцхан ганцхан байгаа. Ерөөсөө цөөхөн хэдхэн ширхэг байгаа. За, тэгээ маш сайн share хийсэн хүндээ 12 сарын 31-нд 50 мянган төгрөгийн мөнгөн шагнал өгнө. За, хамгийн олон share хийсэн хүнийг хүний шагнанаа. За, тэр хүний хөдөлмөрийг шагнанаа. За, энэ загвар маань хар өнгө нь бас ганцхан байгаа. За, ингээ 38 мянган төгрөг. За, 38 мянган төгрөг. За, ардаас нь энэ ноос авалтыг үзүүлчихье. За, гуравтай нос бас 75 мянган төгрөг байсан байна. 150 мянган төгрөгнөөс 50% ундраад 75 мянган төгрөг. За, өмдтэй, за цамцтай, тэгэнгүүтээ дотоороо бас ийм подолктой бүгдээрээ гурвуулаа ноолууран материал шүү. За, ноолууран материал маш хөөрхөн загвартай. За, энэ нөгөө ер нь бол нэг M L таарчна өмсгөлөөрөө гэсэн үг, free size-тай гэсэн үг. За, энэ бас маш гоё загвар, ганцхан ширхэг байгаа. Энэ өнгө нь ганцхан ширхэг байгаа. Ийм загвар байна. За, өмдийг бас харуулчих. За, гурван бас ингээд гурван хосоороо 75 мянган төгрөг. Бүр арай л хямдхан уу. За, энэ манай дээр хэзээ барилдлаа. 110 50. За, энэ хосол 110 мянгаар зарж байсан. Энийг 30% хямдрал оруулна. Энэ бас аймар үнэтэй орж ирж байсан. Үнэтэй захиалж авч байсан. За, 30% хямдрал оруулна. За, энэ манайд 110 мянган төгрөгөөр зарагдчихсан 30% хямдрал гэсэн. За, байдгийн хослол гэсэн. Топтой өмдтэй хослол. За, топтой өмдтэй хослол гэсэн үг манайхаа. Харин тэр надад усыг өгч тэр ягаан юм дотор усыг өгч болно байна. За, энэ 77 гэнэ. За, 75 мянга болгоч ёо. Энийг хосоор нь ингээд 75 мянган төгрөг болгоч. Хосоороо 75 мянган төгрөг шүү. За, энээс нэг хоёр ширхэг л байгаа хосоороо цагаан хослол байдیں۔ Та хэд мань аваад юуны ч дотор өмссөн болно. 75 мянган төгрөг шүү. За. За, ардаас нь яач. Аа, хаанаас нь эхлээд тэр ар талын савхинуудаас аваад өгч. Тэгээд тэр ар талын хаанаас бүх бараа хямдарсан байгаа. Бүх бараа 30-аас 50% хямдарсан. Яг бодит sale болж байгаа юм байна. Ерөөсөө ямар ч бараа хямдрахгүй, үлдэхгүй бүх бараа sale дэнэ. За, окей. За, энэ савхи маань 200-аар зарагдчихсан 100 мянган төгрөг боллоо. 200 мянгаар зарагдчихсан 100 мянган төгрөг болсон шүү. 200 мянгаар зарагдчихсан 100 мянган төгрөг болсон. За, энэ болохоор нөгөө нэг битүү цахилгаантай, энэ цахилгааны тайлахаар доод тал нас ингээ богинохон болчихно гэсэн үг. Энээс ганцхан байгаа байна. Энэ size нь S юм уу? M. Тийм. M байна. Энэ надад нэг том байгаа юм чи би S өмссөн юм чи. Энэ бол M size 100 мянган төгрөг болсон байна. За, энэ ганцхан байгаа шүү. За, бүр энэ аюулгүй гоё цагаан сав хавар намар бол үнэхээр гоё материалтай. За, энэ 100 мянган төгрөг болсон байна. За, энэ манай тэр хэдээр зарж байлаа? 100-аар зарж байсан тий. За, энэ савхи хар блейзер, савхин блейзер орж ирж байна. За, энэ болохоор хоёрхан ширхэг байгаа. Бас free size-тай ерөнхийдөө өмсгөлөөр over өмсгөгддөг загвар гэсэн. За, энэ болохоор 50 мянган төгрөг болсон юм шүү. За, 50 мянган төгрөг. За, ерөнхийдөө ингээд өмсдөг гэсэн. За, би бол ерөнхийдөө энийг байнга өмсдөг. Та хэд миний бичлэгнээс хардаг. Энэ бол ёстой юм юмд байхад хэрэгтэй энэ аягүй гоё загвар. За, энэ загвар маань 50 мянган төгрөг болоод хямдарсан байгаа шүү. Хоёрхан ширхэг байгаа шүү. За, ардаас нь энэ за энэ цагаан ноолуур энэ чинь хэдээр зарагдчихлаа? За, энэ 100-аар зарагдчихсан. Энэ бас 50 мянган төгрөг болсон шүү. За, 50 мянган төгрөг. За, энэ нэг юм ноолууран. За, юмны гадуур мадуур өмсчихэд аягүй зүгээр. Тийм нэг ноолууран цамц орж ирж байна. 50 мянган төгрөг. За, ийм ноолууран цагаан ноолууран өнгөтэй гэх юм уу? Ийм цамц орж ирж байна. Маш гоё материалтай, ийм бас ноосон материалтай. За, энэ маань 50 мянган төгрөг болсон. За, тэгээд дээрэс нь хэлэхэд за хамгийн олон share хийсэн хүндээ 12 сарын 31-ний өдөр 50 мянган төгрөгийн мөнгөн шагнал өгнө. За, хөдөлмөрийг үнэлээд бас баярын амьдрал, баярын бэлэг гээд өгнө. За, энэ чинь 100 мянган загвар тий. За, энэ хүрэн савхи маш их асууж байсан манайхаан. 100 мянган төгрөгийн хүрэн савхи 50 мянган төгрөг болсон. 50% sale дэж байна гэсэн. За, 50 мянган төгрөг. За, энэ болохоор доогоороо. За, энэ хоёр нь хоёулаа адилхан байсан уу, өөр загвар билүү? Хоёр өөр загвар байсан. За, нэг нь болохоор энэ ханцуйндаа юу ч авахгүй. За, энэ нь болохоор сул гэсэн. За, нөгөө загвар нь болохоор энэ кермагүй загвар юм байна. За, энэ кермагүй загвар нь орж ирж шүү. За, кермагүй ийм хүрээс сахин 50 мянган төгрөг. За, энэ бол ер нь S M-д таарна. L рүү бол таарахгүй шүү. S M-д таарахаар шүү. 50 мянган төгрөг. Энэ хоёрхан ширхэг байгаа. За, энэ загвар. За, энэ загвар нь арай өөр саяны хүрэнээс орж ирж байна. За, энэ бас 50 мянган төгрөг болсон байгаа. Энэ бас арай энэс жижигхэн орж ирж байна. За, энэ керматай загвар нь 50 мянган төгрөг. 50 мянган төгрөг. Керматай 50 мянган төгрөг. Энэ бас айгүй гоё загвар орж ирж шүү. За мэ. За, 50 мянган төгрөг. За, энэ хар загвар. За, энэ 150-аар зарагдчихсан. Тэдэр байла. За, энэ 150-аар зарагдчихсан. 75 мянган төгрөг. Энэ 75 мянган төгрөг энэ хар. За, энэ ийм жижигхэн юм. Тэгснээ энэ дээр аягүй хөөрхөн ингээд баригчтай. Тэгээ энүүгээр гараараа ийм бөмбөгөр. За, энэ ер нь XS S таарахаар ийм хөөрхөн загвар орж ирж байна. 75 мянган төгрөг. XS S таарахаар энэ хөөрхөн загвар маань 75 мянган төгрөг шүү. За, окей. За, хамгийн их share хийсэн үнэндээ 50 мянган төгрөг 12 сарын 31-нд бэлэглэнэ. За, энэ бор загвар 200 мянгаар манай дээр зарагдчихсан, 100 мянган төгрөг. За, энэ бор загвар бас ганцхан байгаа. Бас маш хөөрхөн загвар шүү. Маш хөөрхөн загвар. За. За, энэ хөөрхөн загвар маань 100 мянган төгрөг. Энэ бас аягүй хөөрхөн. За, энэ бол ерөнхийдөө S M таарахаар юм биш үү. S M таарах загвар байна. За, хөөрхөн энэ ингээд хандчаараа бүр аягүй цэвэрхэн хөөрхөн харагддаг юм лээ. За, ийм хөөрхөн загвар болж байна. Кермагүй загвар юм байна. За, энэ маань 70 би нэг сая хэд гэлээ? 100 мянган төгрөг. 200 мянгаас хямдраад 100 мянган төгрөг. За, зарим бараанууд хэдэн төгрөг байсан энэ хүртэл мартчих. Э бурхан минь. За, энэ хөөрхөн сахи маань манай дээр 110-аар зарагдчихсан. За, 50% sale тэгэхээр чинь 55 мянган төгрөг. 55 мянган төгрөг. За, 55 мянган төгрөг. За, энэ хараа 55 мянган төгрөг, энэ бүр аягүй хөөрхөн. За, админ өөр бас байнга өмсдөг шоу моо янз бүрийн ивент мивентэд явахад аягүй хөөрхөн 55 мянган төгрөг гэж байгаа ганцхан байгаа шүү энэ. Энэ S size ганцхан байгаа юм байна. Нэгхэн байгаа юм байна. За, S. За, дараагийн загвар энэ бас ган цагаан цамц. Ган цагаан ягаан цамц. За, энийг 30% sale оруулж байна нэгэн зур. 65 мянгаас 30% sale оруулж байна. За, энэ ягаан цамц бас аягүй хөөрхөн малгайтай. За, 45 мянга болж байгаа юм шүү. 45 мянган төгрөг. За, энэ бас гоё малгайтай. За, энэ гоё загвар хараа. Малгайтай тэгэнгүүтээ керматай энэ хараа. Энэ хөөрхөн загвар 45 мянган төгрөг. За, free size-тай ганцхан байгаа. Энэ ерөөсөө бас ганц. За, ерөөсөө хүргэлт гарахгүй. За, ерөөсөө л ирж л аваа манайхан хадгалахгүй шүү бас. Админийхээ данс руу ерөөсөө битгий мөнгө хийгээрэй. За, хадгалахгүй. Тэгээд ирж авна л гэсэн үг манайхан. За, энэ загвар хэдээр зарагдчихлаа? 110. А? За, адилхан 110-аар зарагдчихсан юм байна. За, энэ бас 55 мянган төгрөг бол. За, энийг 50 мянган төгрөг болгочих. Энийг 50 мянган төгрөг болгочих. За, 50 мянган төгрөг. M size ганцхан байгаа шүү. Энэ M биз дээ. Тийм. M size ганцхан байгаа юм байна. 55 мянган төгрөг. M size ганцхан байгаа юм байна. 55 мянган төгрөг. Бас цахилгаантай загвар шүү. 55 мянган төгрөг ганцхан байгаа. За, энэ аягүй ийм хөөрхөн загвар орж ирж шүү. 55 мянган төгрөгөөр ганцхан байгаа юм шүү. За, окей. Атлет а тэр хэдийг аваад өгч. Мэ, нөхөжүүлгөөд. За, бүх бараа sale дэж байгаа шүү. Sale гүй бараа гэж ерөөсөө байхгүй манайхаа. За, тэгээ гэс та хэд минь ирээд аваарай. Тэгэхгүй бол аягүй хурдан дуусна. Ганц ганцхан ширхэг байгаа. Тэгээд маргааш нөгөөдөр хоёрхон өдөр манайхаа ажиллаад бас амархан. За, тийм болохоор та хэд минь гэлс ирээд аваа. За, энэ 160 мянган төгрөгөөр зарагдчихсан гурван ослол. Бүр аягүй хөөрхөн гурван ос заяа. Би та хэд цамцыг өмсүүлээд юбкийг урдаа бариад үзүүлчихье. Энэ бас аягүй хөөрхөн ос. За. Энийг 30% sale д оруул та. Бас аягүй хэцүү, яг зүгээр бүр нэр өөрийнх нь үнээс ч доогуур зарж та хэд sale д оруулаад. За, энэ хөөрхөн загвар хараа. За, малгайтай тэгээд топтой бас юбктэй. Тэгснээр хараа энэ дээр хараа ийм хөөрхөн бондгор юм чихтэй. Тэгээд юбктэй загвар. Маш хөөрхөн загвар. 112. За, энэ загвараа 100 болгочих. За, 3 ос 100. 3 осоороо 100 гэж байгаа шүү. 160 мянгаас хямдраад 100 мянган төгрөг болсон. Топтойгоо юбктэйгээ. За, юбк нь аягүй хөөрхөн дотроо ингээд нөгөө хүмбэлэгчтэй болохоор аягүй хөөрхөн таазаараа бөмбөр харагдаж өгнө. За, ингээд аягүй хөөрхөн хослол. За, тэгээ та хэд минь ямар нэгэн бэлгэнд найз охиндоо, хүүхдүүддээ, эхнэртээ, охиндоо бэлгэнд найзууддаа бас ингээд бэлэглээрэй гяс хямдралтай үеэр нь аваад манайхаа. За, тэгээ хамгийн их share хийсэн хүндээ 12 сарын 31-нд 50 мянган төгрөгийг дансанд нь шилжүүлж бэлэглэнэ. За, хамгийн их share хийсэн хүнээ баярлуулнаа. За, энэ цамц маань 99 мянган төгрөгөөр зарагдчихсан 30% хямдралд оруулжээ. За, 99 мянган төгрөгөөр зарагдчихсан. Энэ ердөө хоёрхон ширхэг байгаа. 70 мянга. За, энэ цамц маань 70 мянган төгрөг болж байна. За, энэ болохоор нөгөө oversize-тай Kitty-тэй цамц байгаа. Маш гоё бүдэг ягаан өнгөтэй. Үнэний өнгө бол бүр үнэхээр солиотой гоё өнгөтэй шүү. За, та хэд нь гялс гялс ирээд аваарай. Тэгэхгүй бол маш цөөхөн хэдхэн ширхэг байгаа учраас ерөөсөө л дуусчихна, та хэдийг иртэл ирж амжихгүй байсан байтал. За, энэ айгүй хөөрхөн хараа, энэ дээр юм чихтэй ийм хөөрхөн загвар орж ирж байгаа, 70 мянган төгрөг болоод хямдарчихлаа шүү. Та хэд нь гялс ирээд аваарай, 70 мянган төгрөг болоод хямдарсан шүү. Oversize өмсгөлтэй шүү манайхаан. За, охидоо oversize өмсгөлтэй айгүй хөөрхөн. За, энэ дээр юм кититэй маш сайн материалтай шүү энэ бүр. За, энэ загвар маань 70 мянган төгрөг шүү. Хоёрхан ширхэг байгаа шүү. За, дараагийн загвар болохоор хоёр хос орж ирж байна. Энийг би 120-оор тавьсан байсан байхаа. За, энэ загвар маань 120 35% хямдарлаа. Энэ хоёр хос ганцхан байгаа. Би зургийг reel хийгээд тавьсан байсан. Энэ бас айгүй гоё хослол байгаа. За, энэ доороо юбктэй, юбкын дотроо шорттой, маш хөөрхөн шорттой. Тэгээд ар талаасаа бас юбкын загвар гэсэн. Ар талаасаа юбкын загвар. 84. 84. За, 80 мянган төгрөг. Энэ хослол 80 мянган төгрөг. Ганцхан байгаа. S size шүү. За, окей. За, энэ энэ урд талаас эхлээд аваад өгöd байгаарай. Хойноос нь. Аа, наа чи өвдсөн. Үзэлцээ. Үдцэн гинэ өөрөө. За, энэ хослол. За, энэ хил ам болоодсэн. Бөө хил ам болоодсэн. Пиджактай хослол. Бүр хил ам мэдрээд байна. За, энэ пиджактай хослол. За, хүмүүс нөгөө хил ам хийгээдсэн. За, энэ хослол маань 180 мянгаар зарагдчихсан. 90 мянган төгрөг. 90 мянган төгрөг. За, ингээ хосоороо 90 мянган төгрөг. Ёстой нэрээ ганц өмнөдийн чи 90 мянгаар авахгүй шүү дээ. Энэ бол бүр өмнө орж ирсэн өмнөөсөө бүр хэд доошогоо бүр үнэхээр sale зарласан. Ингэж л бодит sale зарладаг шүү манайхаа. Манайх жилд ганцхан удаа sale зарладаг. Энэ үеэр л та хэд минь амжаад аваад байгаарай. За энэ хослол 120 мянган төгрөгөөр зарагдчихсан Zara-гийн хослол. За, Zara-гийн хослол шүү. Өндөр хүмүүст зүгээр шүү. За, энэ Zara-гийн хослол. За, ийм хөөрхөн өмдтэй энэ өнгө нь айгүй гоё өнгөтэй шүү. За, ийм үзмэн ягаан өнгөтэй. За, энэ хослол маань, за, энэ хослолоо юу ач дөө 70 мянган төгрөг болгоод хямдруулчих. Энийг энэ 70 мянган төгрөг шүү. За, энэ Zara-гийн хослол бараг нэг цамцны үнээр Zara-гийн хослолыг 70 мянган төгрөгөөр авна гэж бол байхгүй. За, энэ манай дээр 230 мянган төгрөгөөр зарагдчихсан Opus хослол. 230 мянган төгрөгөөр зарагдчихсан Opus хослол. За, энэ Opus хослолоо 30% хямдруулчих. 230 мянган төгрөгөөр зарагдчихсан Opus хослол. Энэ бүр үнэхээр гоё загвартай заяа. Үнэхээр алцгар маягийн загвартай. За, дээд талынх нь вестийн хайлт өмсөд харуулчих. Нэг хийж байгаа. За, энэ үнэхээр гоё загвар. 230 мянган төгрөгөөр зарчихсан. Энэ 30%. За, энийг 30% sale дчихээ. Тэгэхгүй бол 50% гэхээр бүр арай л бүр өөрийнх нь үнэнээс ч хямдхан, арай л хямдхан бүр. За, энэ бүр маш гоё весттэй. За, 30% sale дчихээ энийг ерөөсөө. Тэгээ биеийг бүр үнэхээр гоё харагдуулдаг. Хэзээ ч би бүр нээрээ арай л ийм гоё биеийг гоё харагдуулдаг. 160-аас 160. Аа, за 160 гинэ, 150 мянган төгрөг болгочихъя. За, 3 2 хосоороо 150 мянган төгрөг. Энэ бүр үнэхээр гоё хослол. Та яад зүгээр авсандаа зүгээр баярлна. Хараа вестийг хараа. Зүгээр вест л гэхэд ийм гоё өмсгөлтэй орж ирдэг. За, юу гэнэ хүч. Вест нь гэхэд л ийм гоё өмсгөлтэй орж ирдэг. Юбка нь цаанаасаа ингээд нэг гоё харагдуулдаг заяа. Үнэхээр гоё харагддаг хослол. Энэ бүр үнэхээр гоё. Та хэдтэй зургийг оруулчихна. За, энэ бас айгүй гоё хослол. 150 мянган төгрөг ганцхан байгаа. 150 мянган төгрөг ганцхан байгаа. S size шүү. За, M рүү бол орохгүй шүү. Энэ айгүй гоё бариу хослол байгаа. За, ар талын плажийг аваад өчөх. За, энэ цагаан плаж бүр 40 мянган төгрөг. За, 40 мянган төгрөг. 40 мянган төгрөг. За, 40 мянган төгрөг. За, энэ нөгөө весттэй энэ бас нөгөө нэг за жоохон учрыг нь олж өмсгөхөд манайхан хэцүү шүү. За ирээд учрыг нь олж өмсөөд аваарай. За, 40 мянган төгрөгийн цагаан урт плаж. Энэний одоо яаж учрыг нь олж харуул тэглээц. Айгу учрыг нь олж өмсчийж л харуулахгүй бол энэ ингээд харуулахад айгу хэцүү. За, юу ч гэсэн ийм цагаан корсеттэй. За, гар нь ийм урт, хүзүү нь ийм гардаг нэг ийм 40 мянган төгрөг болгож энэ плажийг бүр 120-оор зарж байсан 40 мянган төгрөг болгож. За, энэ 75 мянгаар зарж байсан плаж 75 мянган төгрөгөөр зарж байсан плаж чинь 50% хямдрахаар хэд вэ? 35 мянган төгрөг болгочих. За, энийг 35 мянган төгрөг болгочих. За, ийм урдуураа ийм шигтгээтэй богино ийм за хүзүүд цээж хэсэг нь гардаг. За, ийм шигтгээтэй ийм пластикын шигтгээтэй 35 мянган төгрөг. За, гурван ширхэг байгаа юм. 35 мянган төгрөг. За, яаж. Надад тэгээ хайртай усаад өчр. За, 35 мянган төгрөг. За, энэ весттэй 130 мянгаар зарагдчихсан загвар аа. Энэ 130 мянгаар зарагдчихсан загвар. За, энийг юу ачи 70 мянган төгрөг болгочих. 130 мянгаар зарагдчихсан загвар 70 мянган төгрөг. Хосоороо 70 мянган төгрөг эс ярьсан байна. За, энэний юб мөб бол бүр аймар гоё. Айгу гоё орж ирдэг. За, маш их охидууд асууж орж ирдэг. Богино юбктэй дотроо шорттой весттэй загвар 70 мянган төгрөг. За, ардаас нь боди. Наахантай хийлтэй би яаж харуулах юм бэ? За, энэ боди 45 мянгаар зарж байсан загвар. За, энийг 25 болгочих. 25 мянган төгрөг. 25 мянган төгрөгийн хоёр body. 25 мянган төгрөгийн хоёр body. Ягаан өнгөтэй юм хоёр body. Free size-тай 25 мянган төгрөг. Энэ бас хэдхэн ширхэг байгаа. 2 2 л байгаа. За энэ болохоор манай дээр 40-оор зарагчлаа, хэдээр зарагчлаа. 35 мянгаар зарагдчихсан топ юм байна. За, энийг 20 мянган төгрөг болгочих. За, 35 мянгаар зарагдчихсан топ 20 мянган төгрөг, ганц ганцхан байгаа. Нэг нэг л байгаа, тий. За, хар цагаан нэг нэг л байгаа юм биш үү? Хар цагаан нэг нэг 20 мянган төгрөг шүү. За, энэ топ болохоор манай 20 мянгаар зарагдчихсан 10 мянган төгрөг болгочих. Энэ зүгээр ингээд цээж швшний топ 10 мянган төгрөг. За, энэ ингээд 20 мянган төгрөг гэсэн шүү. За, окей. За, энэ манай 50 мянган төгрөгөөр зарагдчихсан ийм цамц 50 мянган төгрөгөөр зарагдчихсан цамц байгаа шүү. За, энийг 30 мянган төгрөг болгочих. 30 мянга. 50 мянган төгрөгөөр зарагдчихсан цамц 30 мянган төгрөг шүү. За, энэ загвар бас 50-аар зарагдчихсан загвар. Энэ 25 мянган төгрөг болсон шүү. Эдгээр нь 25 шүү. За, энийг нөө. Энэ хоёр загвар нь 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг шүү. 25 мянган төгрөг. За, цагаан болон хар өнгө ганц ганцхан ширхэг байгаа шүү. 25 мянган төгрөг. Цагаан болон хар ганцхан ганцхан ширхэг байгаа. За, окей. За, энэ загвар 35 мянган төгрөгөөр зарагдчихсан. За, энэ чинь 50% sale гэхээр чинь 17 мянган төгрөг болох юм байна. 15 мянган төгрөг. За, 15 мянган төгрөгөөр энэний цамцаа ирээд аваарай. Энэ торон ийм дээрээ бичигтэй 15 мянган төгрөгөөр ирээд аваарай. За, манайхаа сайн share хийгээрэй. Хамгийн их share хийсэн хүндээ ерөөсө 12 сарын 31-нд 50 мянган төгрөгийн мөнгөн шагнал дансанд нь шилжүүлэх болно. За, энэ болохоор бас body байгаа. 20 мянган төгрөг, 25 мянган төгрөгийн бодид оруулчих. 25 мянган төгрөгийн бодинд оруулчих. Дээгүүр ийм тортой маш хөөрхөн загварлаг джинс минсэн дээр өмсчихөөр айгүй хөөрхөн. За, энэ body орж ирж байна. За, энэ 35 мянган төгрөгийн юу цамц цагаан юм нимгэн цамцын цагаан нимгэн. За, 35 чан 17 мянган төгрөг болох юм байна. За, энэ 17 мянган төгрөг гэсэн шүү. За, 17 мянган төгрөг. За, окей. 17 мянган төгрөг шүү. Энэ цагаан. За, энэ улаан маа 45 мянгаар зарж ирсэн. 25 мянган төгрөг боллоо шүү энэ улаан цамцыг. За, ингээд өмсчихэд айгүй хөөрхөн богинохон топон загвар шүү. За, бүгдээрээ ганц ганц хоёр, хамгийн ихдээ л хоёр ширхэг байгаа. Хамгийн ихдээ л хоёр ширхэг бараанууд байгаа. За, энэ 60 мянган төгрөгөөр зарагдчихсан. Зангиатай сорочк энэ ганцхан байгаа. За, энэ загвараа 40 мянган төгрөг болгоч. 40 мянган төгрөг. Зангиатайгаа 40 мянган төгрөг боллоо шүү. Энэ сорочкийг 40 мянган төгрөг. За, окей. За, энэ загварууд 70 мянган төгрөгөөр зарагдчихсан загварууд. 70 мянган төгрөгөөр зарагдчихсан загварууд. За, энэ 70 мянган төгрөгөөр зарагдчихсан загварууд бүгдээрээ 45 мянган төгрөг. За, 70 мянган төгрөгөөр зарагдчихсан урт ийм дresсэн материалтай дресс шиг урт ийм сорочкнууд 45 мянган төгрөг. 45 мянган төгрөг шүү. За, бүр үнэхээр гоё материалтай. Бүр ерөөсөө үнэхээр хямдхан, маш хямд хямдрал зарлж байна. За, энэ 20 мянган төгрөгөөр хямдрал зарлаад 20 мянган төгрөг болгочих энэ хөөрхөн хүүдийг за 20 мянган төгрөг малгайтай урт загвартай бас маш дулаахан саарл өнгийн хирматай 20 мянган төгрөг. Энэ хэд гэлээ 45 лөө. Тийм. За, энэ 45 мянган төгрөг. Түрүүний ягааны хар нь гэсэн үг. Хажуу талдаа бичигтэй богино загварын ард талдаа ийм бичигтэй хар хүүди. За, 45 мянган төгрөг. 45 мянган төгрөг шүү. За, бүх загваруудаас нэг юм уу хоёр л байгаа. За, энэ байдын ийм хүүди байгаа 65 мянгаар зарж байсан 50% гэхээр чинь 30, за 32. За, энийг би очив 30 мянган төгрөг болгочих. 30 мянган төгрөг. 30 мянган төгрөг шүү. За, 30 мянган төгрөг. 2, за, энээс 3 ширхэг л байгаа юм байна. 1 2 3 3 ширхэг. За, гурвуулаа арай өөр загвартай юм байна. 30 мянган төгрөг гурвуулаа арай өөр загвартай ийм хүүди байна. Тэр нь аваад өгч. Наа чи адилхан загвартай юм уу? Энэ нэг. Аа, өгч. За, ийм гурван өөр загвартай юм байна. За, ийм гурвуулаа ганц ганцхан ширхэг байгаа 30 мянган төгрөг шүү. Маш гоё материалтай зузаан малгайтай хүүди байна. За, энэ 25 мянган төгрөг. За, энэ хүүди маань 25 мянган төгрөг шүү. 25 мянган төгрөг. За, ийм гоё бас хар хүүди байна. Энэ бас айгүй хөөрхөн загвартай 25 мянган төгрөг. За, окей. За, ардаас нэг хүүдийг явуулчихъя. За, энийг 39 sale дэж байна нэг дөө 70 мянган төгрөг гэсэн үг шүү дээ, тий. За, энэ 70 мянган төгрөг гэсэн шүү. 100 мянган төгрөгөөр зарагдчихсан бүр маш их эрэлттэй байсан маш гоё хүүди захилгаантай. За, энэ 70 мянган төгрөг болсон. За, хоёулаа энэ өнгөнөөс нь ганцхан байгаа. Энэ десант өнгө нь ногоон өнгө нь ганцхан байгаа. За, энэ жоохон цэнхэр хардуу өнгө нь болохоор гурван ширхэг байгаа шүү. За, 70 мянган төгрөг, 70 мянган төгрөг болсон байгаа шүү. Free size-тай 80 илүү ч хамаагүй орно. Эрэгтэй хүн ч өмсөж болно. Ерөөсөө хамаагүй. Энэ маш гоё хүүди орж ирж байгаа 70 мянган төгрөг. Материал маш сайтай шүү манайхаа. За, окей. За, наад аваад өчх юм да. За, энэ 60 мянган төгрөгөөр зарагдчихсан энэ 30 мянган төгрөг болсон шүү. За, ийм гоё кардиган байгаа охидод за найз охиндоо бэлгэнд аваад өгөөрэй. За, 30 мянган төгрөг болсон шүү. 30 мянган төгрөг энэ бүр ганцхан байгаа. За, манайхан гоё share лээд өгөөрэй. За, хамгийн их share хийсэн, хамгийн их share хийсэн хүндээ 12 сарын 31-нд 50 мянган төгрөг данс руу шилжүүлнэ. За, энэ хөөрхөн ийм дресс байгаа. За, 100 өмсгöd хөөрхөн өөрөөсөө ийм хөхөвчтэй дресс байгаа. За, энэ дресс маань 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг ганцхан байгаа. 25 мянган төгрөг. За энэ байтын шорт 65 мянгаар зарагдчихсан манай дээр 35 мянга болгочихъя. 35 мянган төгрөгийн шортыг. За яг өөрийн байдынх нь оригинал ийм логотой. За ийм шорт 35 мянган төгрөг. Энэ бүр ганцхан байгаа шүү. Ганцхан байгаа. За энэ 65 мянган төгрөгийн трапез, 65 мянган төгрөгийн хар трапез. За энэ S XS таарахаар харьцмаар ганцхан байгаа. 65 40 мянган төгрөг болгочихъя. Энэ 40 мянган төгрөг. Энийг ингээд сэргэлээ 40 мянган төгрөг шүү. За окей, энэ жирийн өмөд 30 мянгаар зарж ирсэн. 15 мянган төгрөг. 15 мянган төгрөг. За. Дандаа ганц ганц үлдсэн өмднүүд явж шүү эднэр дандаа. За энэ бас айгүй гоё өмд. Даанч S size үлдчихэд байгаа. Ерөнхийдөө том өмсдөг өндөр охидуудад ер нь айгүй гоё. За ар талдаа ийм зүрхтэй, тэгээ гоё бүдэг өнгөтэй джинс байгаа. За маш гоё суудалтай. За тэгээ доошогоо ийм трапецаа орж ирдэг. За энэ загвар маань 85 мянгаар зарагдчихсан загвар аа. Одоо 45 мянган төгрөг боллоо шүү. 45 мянган төгрөг, 45 мянган төгрөгөнд хэзээ ч бүр ийм джинс бол олдохгүй. Маш гоё материалтай ганцхан байгаа. За 45 мянган төгрөг. За энэ 75 мянган төгрөгөөс бас 45 мянга. За энийг 40 мянга болгочихъя. Энэ 40 мянган төгрөг шүү. L size ганцхан байгаа. Бас маш хөөрхөн загвартай. За бүстэй өнгөний хувьд айгүй хөөрхөн цайралттай, голоор юм цайралттай трапезын загвар. L size шүү. L size ганц ганц байна гэсэн үг. Энэ 40 мянган төгрөг. За. За дараагийнх нь хоёр өмөд 75-ын хоёр өмөд орчиж байна. За энэ 75-ын хоёр өмдийг хоёуланг нь 40 мянга болгочихъя. 40 мянган төгрөг. Ганц ганцхан байгаа. Энэ болохоор Фендигийн цэнхэр өнгөтэй. Фендигийн цэнхэр өнгөтэй. За энэ болохоор ийм усын ягаан өнгөтэй, дээрээ битүү шигтгээтэй. За энэ хоёр загвар маань хоёулаа за S хоёулаа S юм биш үү? За хоёулаа S таарахаар загварууд биш. Хоёулаа S таарахаар загварууд. Дээр нь цагаан баталка өмсөөл айгүй хөөрхөн джинснүүд. За энэ болохоор ерөөсөө орж амжаагүй байгаа загвар аа. Орж амжаагүй, би ерөөсөө админ постлж амжаачгүй байгаа. Энэ гоё айгүй гоё баги загварын джинс ирсэн байгаа. За энэ баги загварын джинс маань болохоор 75 мянган төгрөг. Одоо тэгснээ ирээд зарагдаачгүй, бүр ингээ пост ороочгүй байж байснаа хямдралд орсон. За 40 мянган төгрөг шүү. Манайхаа 40 мянган төгрөг. За энэ загвар нь бас 40 мянган төгрөг. 40 мянган төгрөг. За хоёр хоёрхан ширхэг байгаа. S M L байгаа. За энэ хараа, энэ шигтгээнүүдийг хараа, бүр айгүй гоё материал сайтай. Энэ бас айгүй хөөрхөн. За энэ 40 мянган төгрөг. За энэ 40 мянган төгрөг шүү. За энэ 40 мянган төгрөг. За 40 мянган төгрөг. За энэ ганцхан байгаа. Энэ бас 40 мянган төгрөг. За энэ skinny. За энэ нь ингээд битүү онгорхой хар skinny S jeans. За энэ хар skinny S jeans бас ганцхан байгаа, 40 мянган төгрөг шүү. За манайхан маш сайн share хийгээрэй. Share хийсэн хүндээ 12 сарын 31-нд 50 мянган төгрөг дансран шилжиж байна. За энэ юпг. За энэ юпг манай дээр 45 мянгаар зарагдчихсан, 20 мянган төгрөг болгоч. 20 мянган төгрөг цагаан юпг ганцхан байгаа. За энэ 45-аар зарагдчихсан юпг 25 мянган төгрөг болгоч. Хичээлийн саарл юпг шүү охидоо. За оюутан охидууд эсвэл 10 жилийн охидууд өмссөн байхад хөөрхөн дотроо шорттой ганц энэ ганц энэ хоёр л байгаа. За энэ джинсийн юпг 20 мянган төгрөг. Энэ джинсийн юпг 20 мянган төгрөг. Манай дээр 55 мянган зарагдчихсан, 20 мянган төгрөг болсон шүү. За ийм хөөрхөн загвартай 20 мянган төгрөг. S M таар шүү. 20 мянган төгрөг. За окей. За энэ эртүүз. За нөгөө админыхан өмсдөг ягаан эртүүзнийхээ саарл өнгөтэй шүү. За саарл өнгөтэй 60 мянган төгрөгөөр зарагдчихсан. За одоо энэ эртүүзээ 40 мянган төгрөг болгочихъя. За 40 мянган төгрөгийн саарлыг 40 мянган төгрөг. Бүр захиалга авч ирсэн үнэнээрээ л өгч та хэдэд ерөөсөө яг. За 40 мянган төгрөг. За окей. За ардаас нь дрэснүүд орж ирж байна. За энэ 65 мянган төгрөгөөр зарагдчихсан. За энийг 50% sale дээд 30 мянган төгрөг болгочлоо. 30 мянган төгрөг. 30 мянган төгрөг. Цагаан болон хар өнгөтэй free size гэж байгаа. Цагаан болон хар өнгөтэй free size. Ингэж орж ирнэ гэсэн үг. Цагаан болон хар өнгөтэй free size ганц ганцхан байна. За. Энэ чинь 120 лөө 100 100 лөө 100. За энэ 100 мянган дресс. За энэ 100 мянган дресс. За энэ 100 мянган дресс нь 50 мянган төгрөг болсон юм шүү. 50 мянган төгрөг. Энэ 100 мянган дресс хоёрхан байгаа. Энэ size нь S XS S таарна шүү, 50 мянган төгрөг. Хар тэгсэн хэрнээ энэ дээгүүрээ битүү юм шигтгээтэй маш гоё материалтай шүү. За S хоёрхан ширхэг байгаа шүү. 50 мянган төгрөг. За энэ ардаас нь энэ чи хэдэлээ 180 лөө. За энэ 180-ын загвар маань бас 50% хямдарсан байгаа. 90 мянган төгрөг. 90 мянган төгрөг цагаан болон хар өнгөтэй байгаа юм шүү. Хоёулаа S size. За энүүгээрээ битүү шигтгээтэй ийм гоё загвар. За хажуу талдаа ийм бөмбөгөр. Энэ бүр үнэхээр гоё загвар. 90 мянган төгрөг цагаан болон хар байгаа. За энэ түрүүнийхээс нь энэ M үү? За M size ганцхан байгаа юм байна. 50 мянган төгрөг. Бас усан цэнхэр өнгөтэй энүүгээрээ битүү шигтгээтэй 50 мянган төгрөг шүү. 50 мянган төгрөг. За манайхан сайн share хийгээд өгөөрэй. Хамгийн share хийсэн хүндээ бэлэгтэй 12 сарын 31-нд байгаа. За энэ плаж маань манай дээр 200 мянгаар зарагдчихсан загвар аа. 100 мянган төгрөг болсон байна. Бүр арай л хямдарсан уу бүр. Энэ бүр арай л хямдхан уу? Энэ бол бүр өстой нээрээ ирсэн үнэ нь бараг 150 60-аар ирж исэн. За 200 мянган төгрөгөөр зарагдчихсан загвар. Ийм гоё шигтгээтэй. Ийм гоё шигтгээтэй, ийм хөөрхөн загвар. За ар талдаа ийм банттай. Нуруу битүү гардаг ийм хөөрхөн шаргал загвар орж ирж байна. За энэ загвар маань 100 мянган төгрөг болсон шүү. Ганцхан байгаа S сайз маань. За энэ хөөрхөн загвар. За энэ хөөрхөн загвар маань манай дээр 95 мянган төгрөгөөр зарагдчихсан. Одоо 45 мянган төгрөг боллоо шүү. 45 мянган төгрөг, 45 мянган төгрөг. Ар талдаа ийм банттай энэ бас аягүй хөөрхөн загвар 45 мянган төгрөг. S сайз ганцхан байгаа. Энэ биш. За. Энэ загвар манай дээр 85 мянган төгрөгөөр зарагдчихсан. Одоо 50 мянган төгрөг болсон шүү. 50 мянган төгрөг. За нуруу битүү гардаг доод талдаа ийм хөөрхөн бөмбөр хормойтой. За энэ бариу S загвар маань 50 мянган төгрөг. За окей. За одоо энэ талдаа энэ талын унтлахны хослолуудыг авч. Окей. За одоо ер нь унтлахны хослолууд үзүүлье. За тэгээ гутлууд үзүүлээд ер нь дуусч байна. За цомгнууд нэг үзүүлэх юм байна. За унтлагын хослолуудыг бол ер нь бүгдээр нь 32 центнэ. За энэ 50 мянган төгрөгөөр зарж байсан хослолууд бүгдээрээ 30 мянган төгрөг. За одоо дандаа 30 мянган төгрөгийн унтлагын хослолууд явж байгаа шүү манайхаан. 30 мянган төгрөгийн унтлагын хослол. За энэний size нь XL, энэ L нэг L мэл таар шүү. L M таар шүү. За size-наас арай л тийм жижиг өмсгөлтэй байна. Ийм хөөрхөн усан ягаан өнгөтэй. За манай хэд монитой санагдаа ээждээ, эгчдээ, найздаа бэлэглэхэд аягүй хөөрхөн бэлэг болно. 30 мянган төгрөг маш гоё материалтай. За 30 мянган төгрөг. За энэ загвар 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг хосоороо. За эрэгтэй хүн өмссөн ч болно 25 мянган төгрөг. Энэ нэг L мэл XL болно шүү. 25 мянган төгрөг. За энэ бас 30 мянган загвар явж байна. 30 мянган төгрөг. Энэ китэдээ загвар 30 мянган төгрөг. Энэ китэдээ. Энэний size нь M юм биш үү? L гэж байгаа гэсэн M таарна шүү. За энэ M таарахаар ийм хөөрхөн китэдээ загвар 30 мянган төгрөг шүү. За энэ бас 30 мянган төгрөгийн цэнхэр загвар явж байна. Энэ нэлээн жижигхэн өмсгөлтэй M, S таарахаар 30 мянган төгрөг. За ийм хөөрхөн цэнхэр, за аягүй гоё авангард өнгөн төртэй энэ гоё материалтай. Энэ бүр үнэхээр гоё материалтай шүү. За энэ гоё материалтай загвар маань 30 мянган төгрөг. За энэ гоё загвар маань бас 30 мянган төгрөг болжээ. Энэ эрэгтэй хүн ч гэсэн болно. Энэ L өмнө L гэсэн байна. За M таарна шүү. За M таарна. Яагаад гэхээр унтлагын хослолыг ер нь жоохон бариу өмсдөггүй, жоохон сул өмсдөг шүү. За энэ бас 30 мянган төгрөгийн хослол. За энэ 30 мянган төгрөгийн усан үзмийн ягаан өнгөтэй хослол. За энэ дээр хар зүрхтэй. За энэ хослол маань 30 мянган төгрөг болсон байна. Энэний size M. Тэгэхээр S таарах юм байна. M ч гэсэн болно ерөнхийдөө жоохон бариу таарна гэсэн үг. За энэ болохоор L орж ирж байгаа юм байна. M таарахаар. За энэ бас 30 мянган төгрөг. За ойроос харуулчих 30 мянган төгрөг. Маш гоё гоё материалтай байгаа шүү. За окей. За энэ черритэй хослол бас 30 мянган төгрөг. Черритэй 30 мянган төгрөг. Энэ бас силкэн хослол 30 мянган төгрөг. Энэ бас аягүй гоё материалтай. Энэ болохоор 2XL гэж байгаа юм байна. Тэгээд энэ бол L XL болохоор загвар байна шүү. За. За энэ хөөрхөн загвар. За манай дээр энэ загвар 55 мянгаар зарагддаг загвар. За энэ загваруудаа бүгдээрийг нь 35 мянга болгочих. 35 мянган төгрөг. За 35 мянган төгрөг шүү. Цагаан 35 мянган төгрөг топтой доошоогоо өмдтэй 35 мянган төгрөг. За энэ бас 35 мянган төгрөгийн загвар явж шүү. 35 мянган төгрөг. За энэ 35 мянган төгрөгийн энэ ягаан загвар явж байна. За sale 2 өдөр үргэлжилнэ. Хүргэлт байхгүй бүгд ирж авна. Хадгалахгүй данс руу мөнгө хийхгүй охидуудаа. За энэ чиглэлтэй загвар 60 мянган төгрөгөөр зарагдчихсан. Манай дээр 35 мянган төгрөг болсон юм шүү. За энэ дандаа 35-ын хослолууд үзүүлж байгаа шүү. 35 мянган төгрөг. За энэ хослол, за энэ шорттой хослол 40 мянган төгрөг болсон юм шүү. Энэ шорттой хослол 40 мянган төгрөг, 40 мянган төгрөг. Шорттой, топтой энэ хослол маань 40 мянган төгрөг. Энэ бүр ганцхан байгаа S size. За окей. За одоо юу авчих? Гутлууд авчих. За манай дээр зарагдчихсан энэ хар дупль байгаа 65 мянган төгрөгөөр зарагдчихсан. За энийг 50% sale-д оруулчих. За 32 мянган төгрөг болсон юм байна. 30 мянган төгрөгөөр аваарай. За та хэд маань за 30 мянган төгрөг. За энэ хөөрхөн хар дупль. За ийм мөнгө айгүй хөөрхөн арьс. Энэний size нь 36. 36 арьсмаар ганцхан. За энэ 140 кг. 100 хэд лээ? 120. За энэ 150 мянгаар зарагдчихсан загварыг 70 мянга болгочих. 70 мянга. За энэ чинь size нь 37 юм байна. 37 арьсмаар ганцхан. За ийм хөөрхөн хамбан хар дүүпэл 37 арьсмаар ганцхан 70 мянган төгрөг шүү. За 70 мянган төгрөг 37 ганцхан байгаа юм шүү. За Мартинс 250 мянган төгрөгөөр зарагдчихсан Мартинс шүү. За 150 мянган төгрөг болголоо. Та хэдэн зүгээр амжиад аваарай. Энэ бол зүгээр алдаж болохгүй боломж шүү. 150 мянган төгрөг нь энэ бүр үнэхээр гоё арьстай Мартинс аа 36 арьс маань яг size-даа таардаг. За өндөр ултай. За нэг энэ одоо нэг 3 см bonж байгаа тий 3 санчтай. За 150 мянган төгрөг. Энэ бүр үнэхээр гоё материалтай цахилгаантай Мартинс байгаа. Ганцхан байгаа шүү бас та. За энэ 120 мянган төгрөгөөр зарагдчихсан 60 мянган төгрөг болсон шүү. 60 мянган төгрөг хавар намрах шүү. 60 мянган төгрөг болсон. Энэ чинь. 35. 35 36. 35 36 харьцмаар ганц ганц байгаа юм шүү. За 60 мянган төгрөг. За энэ 36 37 харьцмаар ганц ганц байгаа. За энэ манай дээр 150 мянган зарлаж ирсэн. За бас 75 мянган төгрөг болгочих. 75 мянган төгрөг. За 75 мянган төгрөг ганц ганц. За энэ дүүпл манай 100 мянган төгрөгөөр зарлаж ирсэн. Энэ чинь мангогийн дүүпл байгаа байна. Мангогийн энэ аягүй хөөрхөн дүүплээ та харуулчих. За энэ 70 мянган төгрөг боллоо шүү. 70 мянган төгрөг 100 мянгаар зарлаж ирсэн 70 мянган төгрөг шүү. Энэний size нь 37 а 36 гэж юм. 37 таарна шүү. Жоохон евро өмсгөлтэй болохоор том юм байлээ. Тэгэхээр 37-аас таарна гэсэн. За 70 мянган төгрөг. Энэ нөгөө. За ийм дизнелийн 34 харьцмарын дүүпл байгаа. Дизнелийн 34 харьцмарын дүүпл байгаа. 100 мянган төгрөгөөр зарлаж ирсэн 70 мянган төгрөг боллоо шүү. 70 мянган төгрөг ийм дизнелийн дүүпл байгаа. 34 харьцмаар шүү. Энэ бүр 34 харьцмаар 70 мянган төгрөг шүү. 34 харьцмаар. Окей. Наа чи биш. За окей. За энэ ягаан загвар. За энэ ягаан загвар маань манайд 250 мянгаар зарагдчихсэн. 150 мянган төгрөг болгочихоо. 150 мянган төгрөг болгочихоо. 36 харьцмаар ганцхан байгаа. 150 мянган төгрөг шүү. 150 мянга. За. За энэ ягаан дүүпэл. За ёстой аягүй өндөр өсгийтэй платформ өсгийтэй. За энэ дүүпэл манайд 95 мянгаар зарагдчихсэн. 50 мянган төгрөг болгочихъё. За энэний size чинь 37 36. 36 жоохон том өмс гэсэн үү? Тийм 37-д таарна. 36 7-д таарах юм шүү. Энэ нэлээ өндөр ийм ягаан дүүпэл байгаа. За 50 мянган төгрөг болсон байгаа шүү. За окей. За ийм хөөрхөн нэг хар ботинк аваад байгаа. За энийг манайд 75 мянгаар зарж байсан. За 30 мянган төгрөг болгочихъё. Энэний size нь 35 байсан уу 36? За 35 харьцмаар ийм хөөрхөн ботинк гоё оймсдаад юухан дээр өмссөн багт хөөрхөн. За цүнхнүүдээ нэг үзүүлчихье. За цүнх үзүүлээ. За тэгээд манай хямдралын live дуусч байна. Үүгээр. За энэ нөгөө нэг админых нь өмссөн байсан. Надаас бүр маш их асуусан шүү дээ. Жолоочин дээр өмссөн байсан ийм хөөрхөн дүүпэл байгаа үстэй. За энэ хөөрхөн дүүпэл маань болохоор 120 мянган төгрөгөөр зарагдчихсэн. Одоо хямдраад 70 мянган төгрөг шүү. 70 мянган төгрөг. Ганцхан байгаа 36 харьцмаар. 35 36-ад болно шүү. Манайхан 35 36-ад болно. За энэ ямар size лээ? 36 37. За энэ ягаанаас 36 37 байгаа. За 36 37 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг. Өсгийнийх нь өндөр нэг иймэрхүү. За 25 мянган төгрөг. 36 37 25 мянган төгрөг шүү. 25 мянган төгрөг. Окей. 25 мянган төгрөг хоёрхан ширхэг байгаа энэ ягаан. За маань нэг аваа. За. Дараагийн цүнх. За энэ цүнх манай 55 мянгаар зарагдчихсан 30 мянга. 30 мянган төгрөг болсон байна. Дотроо бас уртаа сартайгаа маш хөөрхөн цүнхнүүд байгаа. За ийм хөөрхөн цүнх 30 мянган төгрөг. За 30 мянган төгрөг. За окей. За дараагийн цүнх. За энэ манай дээр 65 мянган төгрөгөөр зарагдчихсан маш хальцган. За ийм хөөрхөн цүнх байна. За энэ цүнх маань 35 мянган төгрөг шүү. За 35 мянган төгрөг. За маш том зай багтаамжтай ийм хөөрхөн хальцгар цүнх болж байна. 35 мянган төгрөг. За энэ 50 мянган төгрөгөөр зарагдчихсан 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг. 25 мянган төгрөг шүү. За окей. За энэ цүнх дотроо урт даасвартай бас маш хөөрхөн дэгжин жижигхэн аюу хөөрхөн цүнх байгаа. За энэ 65 мянган төгрөгөөр зарагдчихсан. Энийг бас 35 мянга болгочих. За 35 мянга. За энэ загвар хэдээр зарагдчихлаа наа дөө? 55-ын загвар юм байна. 55-ын загвар 30 мянган төгрөг гэсэн шүү. 30 мянган төгрөг. Энэ бас аюу хөөрхөн загвар 30 мянган төгрөг. Окей. За энэ бас 55-ын загвар байгаа. За 55-ын хөөрхөн үстэй загвар. За энэ хөөрхөн загвар маань 35 мянган төгрөг болсон шүү. Бор өнгөтэй ганцхан байгаа. Энэ үзүүлж байгаа цүнхнүүд бүгдээрээ ганц ганц шүү. За энэ хөөрхөн загвар энэ 45 мянгаар зарагдчихсан 30 мянган төгрөг болгочих. 30 мянган төгрөг маш инээдтэй зүгээр айгүй детальны хялцгар цүнх орж ирж байгаа 30 мянган төгрөг. За энэ цүнх 35 мянган төгрөг болж хямдарсан байгаа. Энэ бас айгүй хөөрхөн цүнх орж ирж байгаа. Ийм хөөрхөн жижигхэн тэгсний ирнэ өнгө материал хийсэн айгүй хөөрхөн. За 35 мянга. За энэ бас 35 мянган төгрөгийн хямдралын цүнх орж ирж байна. 35 мянган төгрөг шүү. Энэ бас айгүй хөөрхөн бор ягаан оруулахтай ингээд ягаан хувцсан дээр өмссөн байхад ч гэсэн хөөрхөн харагддаг. 35 мянган төгрөг. За тэгэхээр хамгийн live аяж дуусаад хамгийн 12 сарын 31-нд хамгийн их share ээс даацтандаа 50 мянган төгрөгийн бэлэг хийнэ шүү. За хамгийн их share хийгээрэй манайхаан. За хамгийн их share ээс охиндоо за 12 сарын 31-нд даасанд нь 50 мянган төгрөг шилжүүлэх болно. За окей. Оо наад цүнхнийхээ үнийг хэлээгүй явчихсан. За энэ цүнх нь 30 мянган төгрөг, хоёулаа 30 30 мянган төгрөг шүү. Энэ улаан цүнх 30 30 мянган төгрөг. Энэ нь лакан, энэ нь зүгээр арьсан. За ийм хоёр цүнх байна. 30 30 мянган төгрөг шүү. За окей. За live маань дуусч байна. За ерөнхийдөө бол болчлоо. За энэ хөөрхөн цүнхнүүд маань өө энд нэг үлдсэн. Окей. За энэ хөөрхөн цүнх маань 55 мянгаар зарагдчихсан 35 мянган төгрөг. 35 мянган төгрөг. 35 мянган төгрөг. За энэ. 20 мянган төгрөг гэж байгаа. Энэ 20 мянган төгрөг шүү. За, хөөрхөн ойр зуур юм аа хийгээд аваа явахад аягүй хөөрхөн. 20 мянган төгрөг шүү. За, энэ бас аягүй хөөрхөн бүдэг ягаан өнгөтэй 20 мянган төгрөг. За, энэ 15 мянган төгрөг гэж байгаа. 15 мянган төгрөг. За, бас ойр зуурын юм хийгээд явахад аягүй хөөрхөн дэвтэр номоо хийгээд явсан ч олон 15 мянган төгрөг ганцхан байгаа. За, тэгээ манайх маш сайн share хийгээрэй, live маш сайн share хийгээд өгөөрэй. За, тэгээ хямдрал 2 өдөр явагдана. 12 сарын 30 31-нд явагдана. За, энэ хоёр өдөр 11 цагаас орой 21 цаг хүртэл ажиллана. 12 сарын 31-нд 12 сарын 31-нд 11 цагаас 20 цаг хүртэл ажиллана. Окей. За, тэгээ хүргэлт гарахгүй. Хүргэлтээр ямар ч бараа гаргахгүй. За, тийм болохоор та хэд минь хадгалахгүй бас. Тийм болохоор шууд ирээд аваарай. Тэгэхгүй бол маш цөөхөн ширхэг байгаа. Ганц ганцхан ширхэг байгаа бараанууд шүү. Сайзгүй болцсон тэр тусмаа. Тэгэхээр хамгийн түрүүлж ирсэн хүн нь л сонголттой гоё бараагаа эхэлж авна гэсэн үг шүү. Та хэд минь яараарай, манай бараа манай дэлгүүр тэгээ жилд ганцхан удаа өө тэнэ хэдэд аваад жилд ганцхан удаа хямдардаг шүү. Окей. За, үзүүлээгээ нэг 2 3 бараа үлдсэн шүү дээ. За, энэ 55 мянган төгрөгөөр зарж ирсэн цамцнууд 35 мянган төгрөг болсон. За, энэ загвар нь ард талдаа уядаг Zara-гийнх. За, энэ хоёр талдаа уядаг ийм ягаан 35 мянган төгрөг. Энэ 35 мянган төгрөг. 35 мянган төгрөг. За, 35 мянган төгрөг. За, энэ түрүүний үзүүлсэн 25 мянган төгрөг гэсэн үү? Энийг анин 25 лөө 30 кило. Анака 25 лөө 30 лөө. Тэгээ харин түрүүн 25 гэж хэлсэн 30 гэж хэлсэн. 25 л гэж хэлсэн байхаа. За, энэ 25 мянган загвар явж байна. За, энэ 35 мянган төгрөгийн топ. За, 20 мянган төгрөг болсон шүү. 20 мянган төгрөг. 20 мянган төгрөг. Энэ маш гоё топ шүү бүр. Эмэгтэй хүн болгонд байх ёстой гоё топ. За, энэ байдлын цамц 45 мянган төгрөгөөр зарагдчихсэн. Цамц маань 25 мянган төгрөг болсон биш. 25 мянган төгрөг. Та хэд маш сайн share хийгээд маргааш ирээд гэс бараагаа аваарай. Маргааш дэлгүүр 11 цагаас нээнэ шүү. За, энэ 55 мянган төгрөгийн эртүз орж ирж байна. За, энэ маань 35 мянган төгрөг болсон шүү. Энэ цагаан эртүз 35 мянган төгрөг. За, энэ өмд 65 мянгаар зарж байсан 35 мянган төгрөг. 35 мянган төгрөг. За, одоо дандаа өмднүүд 35 мянган төгрөгийн өмднүүд орж ирж байна. За, энэ цагаан ноолууран өмд маань 35. За, энэ саарал ноолууран өмд маань бас 35 мянган төгрөг болсон биш үү. За, 35 мянган төгрөг. Ердөө 1 2хан байгаа шүү. Аль босоод чи юу тулгаар чинь байна. За, 35 мянган төгрөг болсон байгаа шүү. За, тэгээд хямдрал 2 өдөр үргэлжилнэ. Тэгээ 11-ээс орой 9 8 хүртэл ажиллана. За, тэгээ манай хүмүүс хүргэлт авахгүй болохоор өглөө эрт ирээд эрт ирсэн хүн маань сонголттой илүү ихээг авна гэсэн үг шүү. Та хэд минь эрт ирээд аваарай. За, тэгээд live маш их сайн share лээрэй. 12 сарын 31-нд азтангаа тодруулах болно. Азтандаа баярын бэлэг гээ 50 мянган төгрөг дансанд нь шилжүүлэх болно. За, тэгээд үдшийг бүгдээрээ сайхан өнгөрүүлээрэй. Тэгээ хоёр өдөр байна шүү. Гялс аваарай та хэд маань манай дэлгүүр жилд ганцхан удаа хямдардаг шүү. Тэр өдөр нь 12 сарын 30 31-нд биш огтоо. За, баяртай..